Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Монголын кино урлагийн зөвлөл TVC телевизтэй хамтран 2020 оноос хойш бүтээгдсэн олонний хүртээл болсон кинонуудаас онцлон 10 киног цувралаар та бүхэнтэй танилцуулж байгаа Монгол кино нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэхүү нэвтрүүлгийг дэмжин бид нартай хамтран ажиллаж байгаа Кера Магнезда, Дэнк Фармада баярлалаа. Ингээд бүгдээрээ өнөөдөр ямар киног та бүхэндээ танилцуулж, ямар киноны уран бүтээлчдийг студидээ та бүхэндээ уулзуулахыг хамтдаа харцгаая. Бол сарын аялыг хийхээр болчлоо. Ямар гоё. Хаашаа явах вэ? Тэгээ манай гэр бүлээс айл болгонд 20 мянган өргөдлийг аян замдаа сайн яваарай гэж өгж байна. Bye Mongolia, Hi Paris гэж стори хийх гээд байх чинь дээ. Өнөөдөр нэвтрүүлгийн маань студид нийслэл хүүхэн Балсар киноны уран бүтээлчдийг төлөөлөн тус киноны продюсер Баяржаргал, найруулагч Жаргалсайхан, жүжигчин Отгонбаяр нар хүрэлцэн ирлээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За, нийслэл хүүхэн кино маань бол зөвхөн бид нар Балсар гээд нэг ангит киног нь ярих биш, нийслэл хүүхэн гэдэг төслөө хэдүүлээ бас ярья гэж бас бодож байна. Тэгээд энэ төсөл хэдэн онд яаж эхэлсэн, ер нь хамгийн анхны үүсгэл санаачлага яагаад заавал энэ төрлийн ийм сэдэвтэй кино хийхээр болсон бэ гэдэг асуултаар эхэлье. Ковидын дараа юу лээ? Ковидын өмнө те өмнө санагдчихэв. Тэгэхээр 2019 онд анх яг ингээд нөө манайх яг Orange Entertainment одоо ингээд 10 жил үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд тэр үед ингээд нөө манайх яг л юм нөө одоо ч гэсэн нөө стил төсөл ингээд шалгаруулж авдаг хэвээр байгаа. Тэгээд нэг Facebook дээр нэг зар тавьчихсан байсан байхгүй юу? Ер нь ингээд төсөл шалгаруулж авнаа, гоё зохиол энэ тэр зохиол шалгаруулж авна гээд тэгээ байж байсан чинь нэг залуу хүрч ирээд ингээд нэг өөрийнхөө зохиолыг танилцуулах гэсэн ингээд тэгсэн чинь тэгээд би за ойлголаа, би ингээд эргээд танилцчихаад хариу өгье гээд авсан чинь Малчин залуус гэдэг нэртэй би тэгэн дээр ямар жоохон сонин нэртэй зохиол вэ гэж бодоод тэгээд нэлээд нөгөөний олон ангитай. Гэхдээ яг 12 одоо манай нийслэл чинь 12 ангитай штэ. А тэгэхэд бол нэг 5 ангийн л зохиол байсан. Ер нь 5 ангид л биччихсэн. Тэгээд нөгөөхийг нь 5 анги гэдэг чинь бас нэг ангитыг бодвол мэдээж урт зохиол байгаа. Гэртээ хариад нөгөөхөө ингээ уншсан, нэлээд урт зохиол уншсан чинь бүр нэг мэдэхэд би бүр зур нэг дор нь бүр ингээд машиндаа уншаад дуусгачихсан. Тэгэнгүүт яг л нөгөө нэг хамгийн гол зорилго нь юм нь болохоор яг яалтчгүй Монгол ахуй тий. Монгол ахуй тэгсэн мөртлөө биднээс алсран холдсон байгаа тэр Монгол ахуйг яаж тэр хөөрхөн инээдтэйгээр харуулсан бэ? Тэр нь л ёстой үнэхээр сонирхол татаал. Тэгэл анхны за энэ төслийг ер нь заавал хийх ёстой төслүүдийн нэг юм байна гэл тэгээ хөгжүүлж эхлээл өнөөдөр одоо 3 2 том 12 анги нэг бүтэн бүрийн хэмжээний анги болж өргөцсөн дөө. Нийтдээ бид нар ч одоо 4 жил тий хамтдаа энэ төслийг бүтээлцсэн байна. За, найруулагч Чакигийн хувьд болохоор зохиол анх аваад тэгээд хамгийн анхны сэтгэл ямар байсан? Тэгээ ер нь энэ нийслэл хүүхэн гэдэг нэр бас одоо киноны нэр бол өөрчлөгдсөн байна шүү дээ тий зохиол дээрээс. Тийм шүү дээ. Анх намайг эмнэлэгт хэвтэж байхад Баяржаргал зохиол авчирч ирсэн. За ингээ 12 анги 12 ангиар өгсөн чинь одоо Үгүй танд өгт бас эхний нэг яа 12-оор 12-оор өгсөн. Тэгээ 12-оор өгснөөс би ч бас багадаа хөдөө гадаа байдаг байсан хүүхэд. Тэгээд жоохон ойрхон байсан байхгүй. Тэгээд жанр нь өөрөө инээдмийн кино. Инээдмийн кино гэдгсэн. За тэгээд уншсан. Айгүй хөөрхөн. Яг л хөдөөний амьдрал тэгтээ. Логикгүй хэрнээ логиктой инээдмүүд байгаа гэсэн айгүй эвгүй. Тэгээ бүр ингээд байж болохгүй зүйл байхгүй юу? Зарим зүйл нь. А тэгэхээр тэрийг ингээд хөрсөн дээр яг одоо тэр хөдөө малчны хотхонд байж болгоцсон байгаа байхгүй. Тийм зохиол ирсэн. Айгүй сан. Тэгээ би за айгүй дажгүй юм байна. Зохиолч нь ямар хүн байдаг юм бэ гэсэн чинь. Нийгмийн даатгалын ажилтан гээд. Нийгмийн даатгалын ажилтан гэдсэн. Тэгээд анх уншаад айгүй гоё санагдаа. Тэгээд ч нөгөө инээдмийн кино чинь өөрөө надад айгүй ойрхон байхгүй бас. Хийхэд айгүй гоё байдаг байхгүй. Хүнд кино гэхээр чинь айгүй мэдгүй яагаад ч айгүй стресстэй байгаа. Тэгэхдээ яг юм л дээ. Тэгээ инээдмэн айгүй гоё. Айгүй хөнгөхөн тэгээ хүмүүстэй мессеж нь гоё. Тэгээ гэгээлэг байдаг. Тэгээ бид хэд чинь нэрээ угаасаа малчин залуус гэдэг нэртэй л одоо кино маань эхэлж байгаа шүү дээ. Ажлын нэрээ тэгж ажлын нэрээ өгөөл тэгээд гэхдээ яг малчин залуус гэж гарах нь бол яагаад ч ингээд нэг киноны маркетинг ч юм уу юугаа бодоход бас боломжгүй. Тэгэхээр нь бид хэд чинь юу ялаа жүжигчдтэйгээ арын групптэйгээ киноны нэрний уралдаан явууллаа. Бүр за ёстой нэрээ яг гоё нэр олж өгсөн хүнд нь ёстой тэдэн төгрөгийн шагналтай шиг магна ёстой 9 шидийн нийттэй нэрсүүд санал болгож байсан. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор яг нь нийслэл хүү гэж бол байж тэгээд нөгөө манай жүжигчин Баяр Магнах чинь Баянхонгорынх, тэгээд Аюурзан зохиолч Аюурзан гуай чинь бас Баянхонгорынх, тэр хоёр их найзууд юм байна л даа. Тэгээд бүр Аюурзан гуайгаас асуусан гэнэ, би нэг ийм кинонд тоглож байгаа маа, тэд ер нь ингээд иймэрхүү сэдэвтэй ямар нэр өгвөл зүгээр юм гэсэн чинь наа чинь тэгэл нийслэл хүүхэн юм биш үү дээ гэсэн гэнэ. Тэгэл бид чи эхлээд нийслэл хүү, нийслэл хүүхэн. Нийслэл хүү. Тэгээ бас зөв буруу гэж бодож ажаа. За энэ бол хамгийн оновчтой нэр юм байна гэх. Тэгээд сонгосон. Тэгэхээр тэгэд одоо ингээ эргээд харахад үнэхээр бүр ингээд байгаа оносон маш гоё нэр санагддаг. Тэгээ маш их баярлаа. <laughs> Тойгоогийн дүр бол бас өмнө нь бол Тойгоог хүмүүс нөгөө илүү юм хотын залуу одоо ийм одоо романтик кинон дээр ч юм уу дийлэхдээ ингээ хардаг байсан байх л даа. Тэнгүүт яг ийм нөгөө малчин залуус гэдэг зохиолыг аваад тэгээ малчин айлын хүү болоод тоглоод явах нөгөө тэр одоо жүжигчний сонголтон дээр ер нь ямар байсан бэ? Үгүй бас гоё л байсан л даа, тэр чинь малчин залуус дотроос тэр чинь баян балбарын хүү бас баяны хүүхэд. <laughs> Бас баян айлын хүүхэд. Баян айлын хүүхэд болохоор айгуу гоё. Тэгээ дээрээс нь нөгөө нэг яг үеийнхэнтэйгээ. Тагтаа Баярзан ингээл Мишка Минжи нам яг үеэрээ. Тэгээд нэг үе ялгасаад дээшээгээ ахмадууд Магнаа Магнаахын ахмад гэж хэлчихвэл. Тийм болохоор яг нөгөө нэг үе үеэрээ айгуу гоё. Цуг байсан болохоор тэр нь бас айгуу анхнаасаа ер нь надад айгуу гоё сонирхолтой санагдсан. Явмаар санагдаа. Тэгээд өө их донжсон Баяржаргалтай бас их эхлэх гэж донжсон гэж юу? Эсвэл та хоёр хоорондоо уучлах олох гэж донжсон. Тийм бид хоёр ч учраа олох гэж донжсон. Ер нь бол бас төсөл бас тийм амархан эхлээгүй л дээ. Мэдээж эхлэхийн тулд нэлээд олон дээрэс нь яг олон ангид бизнесийн байгууллагууд чинь бизнесээ урьдчилж жилийн өмнөөс төлөвлөдөг. Тэгэхэд энэ зохиол ирэхийн өмнө бидний тэр жилд олон ангит кино гэсэн огт төлөвлөгөө бүр байгаагүй байхгүй. Гэтэл шууд нөгөө зохиол нь ингээл үнэхээр бүр яалтчгүй энэ хийх ёстой юм байна гэл би ч нэлээн ч ёстой зүтгүүл бизнес планаа барыг ёстой дундуур нь ёстой нэрээ зүтгэсээр байгаа. Тэгээд эхлэх гэж бол бас нэлээн юу удсан л даа. Тэгтээ тэгээд амжилттай эхэлж. Тэгэхээр нөгөө үзэгчд маань бол нийслэл хүүхэн киноны одоо санаж байгаа. Тэнгүү тэн дээр байгаа үнэхээр одоо жүжигчдийн бүрэлдэхүүн бол үнэхээр одоо одоогоор тэр бүрэлдэхүүнийг давсан олон ангит. Тэгээ олон ангит нь өөрөө олон цуврал болчихсон юм төсөл одоогоор бол байхгүй байгаа гэж хардаг. Тэгэхээр мэдээж кино эхлэхийн өмнө бол тэр жүжигчдийг олох, уулзах, тохиролцох тий одоо энэ ганцхан жүжигчин дээр тэгж бодно гэж яхад бусад олон жүжигчтэй учраа олно гэдэг бол продюсерийн хувьд бол нэлээн хүч чармайлт шаардсан ажил байсан байх тий. Баян Батторжийн дүр дээр чинь анх X төчөн Оноо ахыг анх хоёулаа чи ярьж байсан шүү дээ. Оноо ахаа за Оноо ахаа тоглох уу? Оноо ах руу залгалаа. За Оноо ах ингээд малчин залуус нийслэл хүүхэн ч биш. Малчин залуус гээд хэдүүлээ хөдөө гараад нэг хөөрхөн кино хийчихээд хүрээлээ олон ангит. Инээдмийн кино байна. Та нэг юм мянга малчны дүрд ингээд тоглооч гэсэн чинь. За ах нь одоо та малаас айгүй хол шүү дээ. За солиорол та хадаа чинь энэ тэнд чинь нөгөө нэг адуу мадуу те морь зор уяал янз бүр болоод наадам задамд орлоод гэдэг. Үгүй тэр чинь тэгээд бас ах нь бас хол шүү дээ гэдэг. Тэгээд за юу ч ах нь жоохон бодъё гэ тэгээ жоохон удсан юм те. Тий аха. Удаал тэгэл байсан бас нэг гадагшаас нэг явж мавцсан байгаа. Тий. Тэгээд байж л Оноо ах чинь бүтэхгүй болоод. Тэгээд одоо манай Баяр Магнаа орж ирсэн байхгүй. Тэгээд Магатай яриа тий. Тэгээд Мага за Мага оръё. Олон ангитад ерөөсөө тоглож үзээгүй. Би олон ангид тоглохгүй гэж анх Мага чинь тэгсэн тий. Ёстой. Тэгээ одоо яа хүссэн юм юу лээ хүзүүгээр орно гэж. Яг л одоо гостой байна гэх тий. Мага орж ирсэн. Тэгээд кино гараад дэлгэцэнд гараад ингээл ёстой за тэр жилдээ юм болоод байсан. Оноо ахтай таарлаа. Ээ чак юм. Ёстой тэр хэн чинь ёстой Баяр Магнаа чи яг мянга. Чи одоо ахыг харлаа гээд. Тэгээд нэг аас. Тэгмүүд яг л нэг бас ингээд дүр бас дүрээ өөрөө олддог юм байлээ л дээ ер нь бол. Тэгээд яг бас нэг айгуу сонирхолтой манай нийслэл хүүхний жүжигчдийн ансамбл чинь нөгөө хошин урлагийн бүх продакшнуудаас яг ингэж холилдож тоглосон анхных нь бас бүтээл байсан тий бүх X2 цэрхэмэл чи юу гэдэг тий хошин продакшнуудын бүх хамгийн. Чадварлаг жүжигчид нийлсэн. Тэгээд ингээд залуу застаа юу застаа бид нар чи ахмадын золбоо юу эмо boys ч лөө юу ч лээ. Дотроо суугаа бас. Тийм жүжигчдийн ансамбл. Тэгээд ирэнгүүт бас нэг маш гоё энэ киноны бас нэг хамгийн том амжилтын нэг юм маань бол яалт ч үгүй жүжигчдийн ансамбл байхгүй. Тэгээд энэ хүмүүс маань нэгт бол тодорхой ингээ хамтарч ажиллаж байгаа ч гэсэн бас тодорхой хэмжээнд өрсөлдөөн явагдаж байгаа байхгүй тий, өөрийн дүрийн өрсөлдөөн. Тэгэнгүүт илүү нөгөө нэг өөрсдөндийнхаа жүжиг дүр дээр ажиллаад тэгж байж кино маань бас улам гоё болж өнөөдрийн олон үзэгчдийн бас тий хайртай кинонуудын нэг болсон байх гэж бодож байна. За өнөөдөр бидний ярилцлагын дараагаар Бал сар кино ТВ телевизийг үзэж байгаа, орон даяар үзэж байгаа үзэгчдэд бол хүрэхээр байгаа. Оо тийм. Тийм. Тэгэхээр Бал сар киног хэдүүлээ бас одоо илүү их онцлоод ярья гэж бодож байна. Тэгээд би өмнө нь сонсч ирснээр Бал сар кино ч уг нь бол хилийн цаана очиж зураг авах хэрэгтэй байсан төсөл байсан гэж сонсч ирсэн. Тийм. Яалт ч үгүй нөгөө нэг бид хэдийн юу нь бол угаасаа нөгөө бал сараа тэмдэглэх гэ тий бид хэд хойшоо явна гэж анх төлөвлөж байсан, хойшоо Орос руу. Тэгээд тэгсэн чинь яг нөгөө энэ Орос Украины дайн гэл ингээл ерөнхийдөө хойшоо хил гарах нь хүртэл өөрөө дараа дараагийн нүү жүжигчдийн виз мизэнд ингээ асуудал гарах юм байна гэж үзээ. Тэг хилийнхаа наа нэрэл буцсан юм. Наа нэрэл буцсан да. Тэр та зохиол өөрчилсөн. Тийм, зохиол өөрчилсөн гэсэн. Бал сар кинон дээр гарч байгаа үйл явдлууд болон одоо зохиолыг өөрчлөхөд ер нь найруулагчийн үүрэг оролцоо, найруулагчийн өөрийнх нь одоо ажиллагаанууд ер нь хэр их орсон бай? Яг тэгэхээр таныг бол одоо найруулагч дундаас бас яг нөгөө инээдмийн жанр дээр бол илүү туршлагатай, тэгээ илүү их мэдрэмжтэй гэдгийг бол уран бүтээлчид бол их ярьдаг. Тэгээд үгүй ер нь оролцож зохиол дээр янз бүр бүгдээрээ л хамтдаа оролцсон тий. А тэгээ байж байнгут одоо продюсер оролцсон, тэгээ жүжигчид бас ингээ хамтдаа сууж байгаа аягүй зохиолоо ярина. Тэгээд ярилцаал ерөнхийдөө гаргасан да. Бид хэдий чинь бас нэг хамгийн юу юм нь нэгдүгээр season чи яг бид нөгөө нэг коронагийн анхны нэг коронагийн нэг хөл хорио болсон чи яг хөл хорио. Хоёрдугаар season байхгүй. Нэгдүгээр season яг хөл хориогоор анхны нээлтээ хийсэн байхгүй юу? Нээлтээ хийгээд дараа нь хоёрдугаар season дээрээ чинь бид нар бүр эд короногоор нөгөө зураг авч хоригдож зураг аваад тэрний өмнө нөгөө зохиол хөгжүүлэлт гэж байдаг штэ. Тэндээ бүр найруулагч бид хоёр чи зохиолчтой гурвуулаа гэрт нь хоригдсон зохиол хөгжүүлээд тэгэл зохиол мэдээж хөгжүүлэлт чинь яалтчгүй зохиолчоос маш их юм шалтгаална. Аа тэгээ продюсер найруулагч нар бол илүү нэг support дэмжлэг үзүүлж илүү ажилладаг. Тэгээ манай энэ Батүшиг гэдэг энэ киноны маань зохиолч өөрөө бол ямар ч юм кино урлагийн ч юм уу салбарын хүн биш, өөрөө математикч мэргэжилтэй хүн байхгүй юу. Тэгээд анхны нөгөө сэдлээ бол яг өөрөө аюу их юм уншдаг. Тэгээд англи хэл дээр хэрхэн кино зохиол бичих тухай ерөнхийдөө өөрөө уншиж мэдчихэд тэр форматынхаа дагуу нүдэндээ зүгээр эмээгээ хараад бичсэн гэсэн, зүгээр эмээгийнхаа тухай бичсэн. Тэгсэндээ Ажаа гэдэг байгаа тэр дүр маань өөрийнх нь эмээ. Тэгээд тэрийг ингээд хөгжилтэй аргаараа анх бичээ санаагаа олсон гэж ярьж байсан. Аа Бал сар кино чи хэр удаан зураг авалт хийсэн? Тэр ч 30 хоног боллоо. 30 хүрсэн юм. Хүрсэн, 30-аас илүү. Тэгээ нөгөө галт тэрэгэн дотор аягүй үйл явдал болсон болоо. Тэр ч яг хоо 91 2 хоног ч гэх. Тэр явцал болсон шүү дээ. Аягүй удсан шүү дээ. Натурт нэг Тийм, хоног. Натурт явсан. Тэгээ хотод нэг 10 хоног. Тэгээ Сэлэнгэ рүү нэг 3 3 хоног луу. 2 хоног луу. 3 3. Өглөөдөө очиод оройдоо буцаад. Ер нь жаахан нэг 30 хүрсэн ямарч байсан. Хүрсэн тийм 30 гаруй хоног. Одоо тэгээд нийслэл хүүхэн кино ер нь үргэлжлэх юм уу? Эсвэл одоо Бал сар хийгээд дууссан юм чи үлгэр амар сайхандаа одоо ингээд жаргацсан уу? Одоо уг нь зарим үзэгчдийн хувьд бол бас ингээд Мишка одоо Тойгоо оргил үргэлжлүүлээл яваад байх бас сонирхолтой тий хадам ээж аавын талыг оруулах ч юм уу сонирхол байгаад идэм шиг байлээ шүү дээ. Яг одоо манай энэ чинь нийслэл хүүхэн чинь ерөөсөө л яг л гоё хөдөөний амьдрал шүү дээ. Тэ аягүй гоё ахуй. Тэр чинь ахуй одоо байгаа байгаа. Тэгэхээр чинь үргэлжлээл байна гэсэн үг. Одоо ч ахуй улам өөр болж байна. Тэ. Тэгэл одоо энд тэнд одоо продюсер сайн мэдж байгаа л үү тэр. Ер нь бол энэ өөрөө үргэлжлэх бүрэн боломжтой сэдэв гэж бидний хувьд бол харж байгаа. Яагаад гэвэл яг л түрүүний найруулагчийн хэлдэг шиг хөдөө ахуй бол мэдээж байгаа. Яг дүрийн хөгжүүлэлтүүд цааш үргэлжилж болно, үргэлжлэхгүй байсан ч болно. Гэхдээ энэ сэдэв бол өөрөө нөгөө нэр нь брэнд гэдэг шиг энэ брендийнхаа доор бүтээгдэхүүнийг яаж ч хөгжүүлээд дахин бүтээх бол бүрэн боломжтой төсөл байгаа л да. Тэгээд яг уу ер нь бол ярьж байгаа шүү. Тий. Магадгүй бас бид нар үргэлжлэлийг бас үзэж магадгүй л юм байна тий. Олон ангитаар гэхдээ. Аа, нэг ангит биш ээ. Тий, олон ангитаар ахиад нэг. Нэг цуврал яг одоо хааштай л амьдрал нь байж л байгаа л даа. Тэгээ сайхан. Тэр чинь бас нэг бид нар чинь бас нийслэл хүүхэн дээр заримдаа бас орой гараад тэгээд зарим зураг мураг бас зөрсөн тохиолдол аягүй их гардаг байхгүй. Олон ангид бас тэр нь жоох хэцүү. Харин тий. Тийм нэг зуны сайхан зуны дэлгэр цаглайлаа тий нэг орой болол ялангуяа хөдөөчөн болол асар хурдан тэгээд ялангуяа галт түймэр мүмэр гарахаар бас тэгдэг жах. Тэгээд нэг өглөө босоход шав шар болцсон гэл газар дэлхий өөрчлөгдсөн. Жүжигч өөрчлөгдөнө. Гэнэт гэнэт гарч ирнэ. Нөгөө тагтагийн хэсгүүдийг авдаг байхгүй юу? Олон ангид чинь бас их жоохон тийм ярвигтай. Тэгээ нөгөө энэ тэндээсээ. Тэгээд бид нар чинь дандаа нөгөө доторх моторхоо түүж мүгээ тэгэл янз бүр аваад тэгээ бороотой үе дандаа доторхууд авч мах бас хэцүү дуу шуумын асуудал. Тэгээд авч байгаа нэг өдөр нэг холбоос авдаг байхгүй юу? Тэгээ нөгөө Баярзан тагтаа хоёр нэг Мишкаг анх ирэхэд нөгөө нэг юм чемоданаас нэг хувцсан дээр гаргаж ухаж байгаа нэг ацка мацка гарч ирээд тэр хэсгийг бүр натурын бүр эхэнд авсан байхгүй юу? Бүр очиод бараг авсан. Тэгээ хамгийн сүүлд тэр гэрээс гарч гараа гүйдэг хэсгийг авсан чинь тагтаас мангар тарган гараа гүйцдэг. Тэр зөрчсөн шүү дээ. Тэгээ өөр ямар ч арга байхгүй тэгээ тэрэнд орж л байгаа байхгүй юу? Тэр бас нэг киноноос чинь тэр хоёрын бас нэг цуврал гэж тусдаа гарсан тий. Тий. Очроос өхөө өвлийн томилолт гэл. Цагаан сард баяр зориулсан. Тэр нэлээд тийм өөрөө ингээд их суурьтай баялаг тийм төсөл байгаа шүү дээ. Тэндээс юу ч ургаж гарч магадгүй бас байх нь тий. Баторжийн гэрийнх тусдаа чи өөр юм болж магадгүй. Баян Баторж ба түүний гэл нэг нэр байд юм аа. Тайгаа ер нь бол хөдөө ер нь өссөн үү эсвэл хотын хүүхэд юм уу? Одоо хөдөө та нар ингээ удаан хугацаанд тэгээд яг хөдөөний айлын хүүгийн зураг авахулахаар чинь бас нэг тодорхой дүрийн бас нэг судалгаа юм хэрэгтэй шүү дээ тий. Гэхдээ би ч хөдөө ч бол өсөөгүй л дээ. Яг эмээгээ байхад бол яг эмээ дээр л очиж байсан. Дүрийн судалгааг бол яг угаасаа тэгэл хөдөө айл ахуй юм чинь тэгэл ер нь бол бүгд л ер нь адилхан шүү дээ. Малчин айлууд. Тийм учраас нэг тийм бас судалгаа гэхийн цаашийн ер нь бол мэдчихсэн. Дотроо төсөөлж ирсэн. За нэг иймэрхүү байдаг та юм. Яг хав зүгээр нөгөө нэг өвөө эмээ нарын үеийн нөгөө нэг одоо ёс заншлууд ч юм уу те нэг тиймэрхүү юм дээр ганц нэг мэдэхгүй юмнууд бол гарч ирж ирсэн. Одоо та гурав маань буцаагаад яг нөгөө нийслэл хүүхийг хэлж исэн болон бал сар киног авч исэн үеийг бодвол тэнд хамт ажиллаж исэн хүмүүсээ хэдүүлээ бас ингээд бас ярья л да. Нөгөө хэд маань бас нэвтрүүлэг бас үзэн штэ тий. Онцлохоор бас уран бүтээлчид бас байгаа тэр кинон дээр. Тийм яг одоо season 3 season ингээл 3 жил үргэлжлээд ингээд жил болгон явчихаар яг нэг ёсондоо эхний анхны эхэлсэн тэр цэгээс эхлээд дуусан дуустал байсан хэсэг бүлэг за жүжигчний ансамбл бол тэр чигтээ байсан. Үүн дээр нэмээд яг юм үнэнчээр 3 season ы туршид хамтарч ажилласан арын уран бүтээлчид бас байгаа. Тэгээ сүүлдээ яг бид хэд чинь нөгөө нэг нэгсэндээ хамт амьдраад ингээ ягангууд яг л нэг гэр бүл шиг бүр болчихсон илүү тийм дотно найзууд ч гэдэг юм тийм үеүд бол яг л байсан л та. Тэгээд маш дотно тийм болохоор нөгөө дараа дараагийн season хийгдлээ гэхэд нөгөө за мэдээж аливаа нэг ажил энэ чинь бас ажил явагдаж байгаа тодорхой цалин хөлс те бүх юм ингээл яригдана штэ. Гэхдээ тэр цалин хөлснөөс илүү зүгээр төсөлдөө татагдаж маш их хүмүүс маань хамтарч ажилладаг байсан. Тэгээд бидний саналыг хүлээж авдаг байсан. Тэ уран бүтээлчдтэй жүжигчдээ маш их баярлалаа гэж хэлье да. Нэгдүгээр season дуусаад за юугаар гарлаа. Зурагтаар гарлаа. Тэгээ нэгдүгээр season дуусаад зурагтаар гарлаа. Хоёрдугаар season ингээд дахиад хэдүүлээ эхэлнэ шүү гээл зохиолын ажил чинь бол аль нэг сараас эхэлсэн тий. Хоёрдугаар season чинь тий. Тэгэл 100 натурт гарахад за тэгээд нэг хэвээ хонь урган нэлсэн шүү дээ. Тэр эхний тэр уулзалт бид нар чинь тал талаасаа. Тэгээд эн чинь состав нь аягүй өргөн. 18 18 эн чинь бараг 20 хэнийг ч гол дүр гэж хэлэхгүй байхгүй юм чинь. 3 4 айл гараад байгаа. Бүгдээрээ гол дүрүүд байхгүй юу? Ер нь бол туслах дүр гэж байхгүй. Тэгээ нийслэл хүүхэн гэдэг нэр бол яг Мишельд оноос нэр л дээ. А гэхдээ эн чинь бүх дүрүүд нь гол дүрүүд байхгүй. А туслууд нь болохоор яг саахалтын тэр мэр гэсэн нэг хэдэн. Тэгээ нийтдээ нэг орж гарсан нэг 86 илүү нэг 90 нэг тоглож исэн шүү дээ. Нэг 90 жүжигчин болж исэн шүү ер нь. Тэгээ зарим үед бол нөө нэг натурт чинь яг бид нар тэр нөө мастай үе ямар сайн нэг юм зарим өдрүүдэд бүр ингээд пик тэгэхэд бол бид нар нэг удаагийн зураг авалт тэр байрлаж байгаа камп дээр нэг 100 гаруй хүн нэг дор. Яг байж байсан. Тэгэл нөгөө хүмүүс маань ингээл зарим үед ингээд жижиг зураг авалтаа яг тийм дайны өмнөх авраа мөрөн гэдэг маргааш анаа. Тэгэл маргааш нь холил ирэнгүүт яг нөгөө том сценууд орж ирэхээр пик тэгэл бараг 100 гаруй хүн яг нэг доор байнгын байрлаж тэгж ажилласан. А та нарын зураг авалт чинь болохоор Тэрэлжид зураг авалт хийсэн шүү дээ тий. Зарим хүмүүс бол мэдэхгүй яг хөдөө л авсан байх гэж бодохоор. Гэхдээ та нарын зураг авалт хийсэн location бол өөрөө үнэхээр бас тийм гоё газар бол байсан тий. Үнэхээр гоё газар байсан. А тэгээд ингээ харахаар та нар чинь тэнд ингээ 2 3 жил дараалаа зураг авалт хийчихэж байгаа. За тэгэхээр тэр хавийн одоо айлуудад эдийн засгийн хувьд маш том одоо юм эргэлт бий болгосон байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр одоо нөгөө орон нутагт ингээд аливаа нэг одоо location ч юм уу орон нутгийг ингээд сонгоод кино уран бүтээлчид очиж зураг авалт хийнэ гэдэг бол тухайн хавьдаа бол маш их нөгөө одоо хөрөнгө оруулалт хийгддэг, эдийн засгийн хувьд бол эргэлтүүдийг бий болгодог. Тэгэхээр кино урлагийн зөвлөлөөс ч гэсэн одоо Монголын одоо зураг авалт хийх боломжтой location уудыг илүү их танилцуулаад орон нутгуудад бас нөгөө тэр зураг авалт хийвэл одоо ямар одоо айл айл талдаа тий харилцан ашигтай байж болох уу гэдэг зохицуулалт гаднаас одоо гадны улсуудаас Монголд зураг авалт хийгээд ирэх юм бол бас хуулийн хүрээнд ямар одоо хөнгөлөлтүүд урамшуул өгч болох уу гэдэг ажлууд бол ингээ хийгдээ явж байгаа. Тэгэнгүүт танай жишээг зарим тохиолдолд бас яримаар санагддаг байхгүй юу? Тэр хавь бол яг нөгөө амралт бидний мэддэг Тэрэлжийн нөгөө амралтын бүс бол биш байгаад байдаг. А тэгтээ ямар ч байсан мал хуйтай айлууд бол ингээ байж байсан болвол та нар 3 жил тэр хавьд одоо ингээд байрлаж зураг авалт хийх нь өөрөө тэр хавийн айлуудад бас нэлээ их хөрөнгө оруулалт болон эдийн засгийн хувьд бол их том эргэлтийг бий болгосон байх гэж бол хараад байгаа. А одоо яг тэр чинь Төв аймгийн Эрдэнэ сум гэж явдаг те Эрдэнэ сумын газар нутаг бидний Тэрэлжийг магадгүй нөгөө нэг наад талын голын наад талын те мэлхийн амралтын газраар амралтын газраар төсөөлдөг бол тэр маань нөгөө голынхоо бүр цаашаа яг Төв аймгийн Эрдэнэ сумынхаа нутаг дэвсгэр рүү ордог. Тэгээд мэдээж тэнд аливаа нэг орон нутагт зураг авна гэдэг бол нэгт түрүүний өөрөө хэлсэнчлэн яг эдийн засгийн бол эргэлтийг бол үнэхээр бий болгож чаддаг. Тэр бол яалтчгүй нэ. А нөгөө талдаа бас буцаад тэр тухайн нутгаас тусламж дэмжлэг буюу тэр нутгийг ингээд яг сайн мэддэг тийм хүмүүс бид нарт маш их хэрэгтэй байсан. Тэгээд манай тэр хавьд чинь Алтан гац гэж та нэг Артур хүн би дээ. Галзаа барын аманд гараа хийхээс буцахгүй гэдэг шиг хүн байгаа. Тэгээ тэр хүн маань бидний яг одоо нэг location manager гэж ярьдаг шүү дээ. Тэ бүх тэр хавийн ажлуудыг зохицуулж өгдөг байсан. Тэгээд үүнийгээ дагаад ч гэсэн эдийн засгийн хувьд бол эргэлт байсан. Мэдээж яг бас нэг хүмүүсийн эмзэглээд байдаг зүйл нөө газар нутаг байгаль орчныг нь бохирдуулах уу гэдэг юм гэхээс мэдээж орон нутгийнхан бол айдгийг үгүйсгэхгүй аа гэлээгээд тэнд чинь бид нар чинь бас хүмүүстэй бид нар чинь дээрэс нь аливаа кино уран бүтээлч хүмүүс ялангуяа кино уран бүтээлчд бол газар нутгийг ер нь аюу их тийм нөгөө хайрлаж лус савдаг нь хэлгэнэхүй гэхээс айдаг байхгүй яагаад бол тэнд чинь маш олон хүний амь нас эрүүл мэнд явагдаж байгаа болохоор тийм болохоор байгаль орчныг сүйтгэх биш харин ч илүү бүр тэндээс үсгэлж биширдэг цаашлаад татвар буухад бол бүх л одоо хог шороо юу байдгийг тэр болгоныгаа илүү юу яагаад цэвэрлээд хэдэн портер хог ачиж авсан гэлээ. 70 нөгөө нэг ямар машин 66 дүүрэн. 66 гэдэг чинь том ачааны машин. Одоо натураа ингээ буугаа зураг авалтаасаад явах. Тэгэхээр 66-гаар дүүрэн хог болвол тэгээд одоо тэр амарж мамарж байгаа тэр нэг хог мог хайдаг бас жуулчдыг бид эд чинь бас цохилд оруулсан шүү дээ. Оруулахгүй болохгүй байхгүй. Тэр чинь бас нэг аягүй гоё хүн амарж болно энд. Ер нь манай одоо тэгтээ ер нь бол сүүлд аягүй гоё амардаг болсон манайхан чинь өөрсдөө хогоо аваа явдаг. Яг мэр сэр тийм нөхдүүд л байгаад байна л да. Бас нэг ихэнхдээ ер нь бол аягүй дажгүй хогоодоо аягүй гоё аваа явцдаг. Тэгээд яг хогийн цэг дээр авчиж хайдаг болчиход байгаа. А зарим бас нэг гарууд байна л да тий. Гол дотор хаячихдаг юм тэр. Яг тиймэрхүү юмнуудыг бид бас цохиод тэр тусгаж харуулсан шүү дээ тий. Тэгэхээр кино гэдэг өөрөө нөгөө нийгэмд үзүүлэх нөлөө аюул сайтай. Тэгээ сайнаар болон муугаар ч бид нар нөлөөлөх одоо боломжууд бас их байдаг тий. Балсар кинон дээр бидний ерөөсөө одоо үзэгчид мэдээж ингээд болчихсон киног наад талд нь болж байгаа үйл явдлуудыг л үзэж байгаа шүү дээ тий. Ард нь ингээд магадгүй болж исэн зарим нэгэн зүйлийг та бүхэн тод санаж гин үү, дурдж онцолж ярих зүйл байгаа юу? Эсвэл зохиол дээр байж байгаад одоо бид нар үзэж байгаа хувилбар нь өөрчлөгдөд гараад ирсэн ч юм уу тийм зүйл байгаа юу? Яг Балсар дээр бас нэг яг онцлог юм маань манай яг нөгөө хоёр сесси явчихсан үндсэн жүжигчдийн бүрэлдэхүүн байгаа шүү дээ тий. Энд эсрэг дүр болгож болж орж ирсэн хүмүүс маань жүжигчд биш рэпперүүд орж ирсэн. Тэгээд тэр маань бас тий нөгөө хэд маань бидний нөгөө нэг кино хийх процессыг бас жоохон ойлгохгүй. Нэлээн гайхаа. Юу гэсэн гэдэг найрсагч. Натур дээр. Сал хийж тоглож гин гэсэн юм. Зураач нар сал хийчихсэн. Орой аймар гол дотор сал хийчихсэн. Тэгээ байж байсан чинь тэрэн дээр нэг десантыг ингээд салан дээрээс нь салан дээр десант салан дээр өөрөө нэг гарчихсан стори хийж шээ. Ингээд манай зураач нар сал хийгээ тоглож байна. Тэр хүмүүс ердөө тоглож байгаа юм шиг. Ба десант ч аягүй хөөрхөн ааштай залуу шүү дээ. Аймар хөөрхөн. Тэгээд анх нэг десант Бабар хоёрт нэг санал тавиад та хоёр ингээд гэсэн чинь тэр хоёр ч бас би энийгээ голоод байгаа маа. Наа Бабар чинь Бабар ахгүй гэдэг юм. Бабар ах жүжиглэж чадах юм уу гэсэн чинь Бабар нь десант бас чадах юм уу гээд хоёр талд ингээд тэгээ нийлэнгүүтээ за хоёул одоо бол ханга авах юм байна гэх тэр хоёр чинь тэгээ бид хоёр бол ална одоо бас бид хоёр бол аймар ямар дүр текст эртгэн цээжилж хийгээ. Тэгээд аягүй хөөрхөн натур дээр байсан чинь десант Бабар хоёр нөгөө нэг натур байшингийн гадаа хоёулаа хэвтсэн. Болдоотрын дууг тавьчихсан хоёулаа сонсцсон дээш явцсан. Ласлын Болдоотрын дууг. Бас сонин харагдсан. Бас өөрсдөө бас нөгөө юунд оруулаад байгаа юм шиг те нөгөө нэг иннер одоо хөдөөгөөс ирэх гээд бас. Тэгэхээр ер нь угаасаа сонсдог адар сүрэн адар сүрэн гэх нөгөө хүмүүс чинь рэпперүүдийг бас нэг өөр өөр төсөөлдөг. Яг үндсэндээ адар сүрэнний дууг ч юм уу те эсвэл зохиолын дуу сонсчихсан гэж. Хоёул сонсчихсан аягүй гоё спикер тавьчихсан. Тэгээд энэ нэг гадаа ингээд за зурандаа явах уу гэсэн чинь за нүүр будах юм болоо. Ёстой. Тийм. Гэхдээ аягүй сайн манай одоо тонтынхон гэж ярьдаг шүү дээ. Тонтынхон бол аягүй мундаг залуучууд. Тэгээд илүү дутуу зан ааш байхгүй, характер байхгүй. Оо яг л яг тийм. За тэгээ гээд тэгээд аягүй гоё нийтчихэд байхгүй. Уран бүтээлч хандлага сайтай. Тийм аягүй гайхамшигтай. Бүр тэр бол бүр бест шүү дээ. Нийслэл хүүхэн кино ч их гоё гоё дуунуудтай. Дуунуудыг нь бол хүмүүс бас аягүй сайн мэддэг. Тэгэхээр ер нь дуугаа та хэд маань яаж за энэ дууг л оруулъя ч гэдэг юм эсвэл энэ дуу байвал зүгээр юм биш үү гэж сонголтуудаа ер нь яаж хийсэн бэ? Эхний нөгөө нэг угаасаа хөдөөний сайхан талыг зорихыг бол угаасаа л за энэ бол яг нийслэл хүүхний юу дуу юм байна гэдгийг бид төсөл эхлэхээс өмнө ярилцж ирсэн. Манай захирал тэгээд найруулагч бид гурав бол за бүр яг л энэ дуу байх юм байна гэдгийг бол ингэж ярилцж байсан. Дараа нь харин нөгөө нэг жарган дуулаарай ч гэдэг юм уу дараа дараагийн бүтээлүүдийг манай киноны хөгжмийн зохиолчоор Алтан уураг хамтлагийн РК хөгжмийн зохиолч ажилладаг. Тэгээд РК-гийн маань өөрийн дандаа зохиосон дуунууд. Тэгээд РК маань санал болгоод ийм дууг энд яавал яах вэ гэд үнэхээр РК-гийн санал болгосон дуунууд нь л үнэхээр яг таарч ирсэн л та. Тэгээд бас маш гоё олон хүмүүст хүрсэн байх гэж харж байгаа. Ер нь ингээд зураг авалт хийхэд зарим хүмүүс бол энэ зургийг авахад хэцүү байсан болов энэ амархан байх болов гэдээ одоо үзэгчдийн зүгээс харахад бол өөр өөрсдийн таамгийг өгч байгаа хэл та. Тэгэхээр яг бал сар кинон дээр авахад тийм төвөгтэй хэцүү одоо ямар зураг байсан бэ? Олон хүнтэй байхаараа л хэцүү байдгүй эсвэл ингээд цөөхөн хүнтэй ирнэ бас ингээд үйл явдал одоо юм ихтэй байвал хэцүү. Ер нь зураг авалтаар малтай зураг аймар хэцүү. Шөнийн зураг аймар хэцүү. Тэгээ хүүхэд оруулсан зураг бүр хэцүү. Малтай сцен бол үнэхээр одоо тэр Лавга ах Баатар ах хоёрыг малын захад гээд бичсэн байдаг байхгүй. Тэгээ тэр яг малын захад л авахгүй болохгүй л аягүй гоё. Хоёулаа тэнд нь хороо найруулдаг хэсгүүд ер нь аягүй их байдаг байхгүй. Нэг Лхагва ахыг ярьж байхад мал нь яваад өгчдөг байхгүй. Тэгээд мал босгож мал руу цаашаагаа бүтэн өдөржингөө тэр ганц сценийг авна. Бүр аймар хэцүү. Тийм мал чинь амар тэр команд ойлгоод зогс гэдэг. Мал бол мал гэдэг шиг байдаг шүү дээ. Тэгээ байж байгаа юм шөнийн зураг аягүй хэцүү. Одоо бал сар дээр бол одоо тэр голын наан цаадах тэр зураг бол аймар хэцүү. Мангар хүйтэн. Тэгээ бүгд өвлийн хувцастай эдгээр чинь дан дээлтэйгээ. Дотор дээлэн дотор юм өмсөхөөр зарим эмэгтэйчүүд нь таргаан харагдчих гээд. Юм давхарлаж болохгүй. Тийм давхарлаж болохгүй. Тэгээд зун байдаг. Тэгээ зуны шөнө гээд өөрсдөө өвлийн хувцастай эдгээртэй зуны шөнө гээд тэгээд зураг авдаг шүү дээ. Тэгээд бас бал сар киноны бас нэг юм нь бол нэлээ экстрим сценүүд бол нэлээ их байгаа. Ялангуяа эхлээс авахад хөөцөлдөн усан дунд юу яаж байгаа. Тэгээд манай Тагтаа бол ёстой жинхнээсээ ус руу яг бид нар онцгой байдлыг бол дуудсан байсан. Онцгой байдлынхан байсан манай Нарукагаар ахлуулсан манай стант орлон тоглогчдын баг байсан. Хэдий ч Тагтаа маань яалчгүй өөрөө бүр тэр өндрөөс гол руу үсэрж орсон. Тэгээд орохоос өөр аргагүй. Тэгээд тэр хүний бүр би бүр үнэхээр бүр ингээд үнэхээр тэр хүн маань айж байгаа байхгүй тэр найруулагч. Яг л өөрөө л үсрэх юм байна да. Тэгээд тэгэл Тагтаа дээр очиод ингээ харахад дотор мах нь чичирч байсан яг энэ. А нөх хүйтэн айгаад. Айгаад Тийм бүр. Тэгээд тэр ер нь аймах шүү дээ. Гэхдээ хэн ч ер нь тэр өндөр хадаа хувцаслаас усруу гэдэг чинь бас л тий. Тэгэхээр ер нь бол нэг аюулгүй байдал нь тий, аюулгүй байдал лонж монжууд байгаа л Тэгтэл байгаа. Бас манай нүний өөрийнх нь айц бас тэр пропорцоо бас лонж дийлэх үү гэдэг чинь. Айгүй чухал юм цаана. Үгүй энэ би ч гэсэн дотроо бүр айжсан. Лонж нь нарко та нарт аймар сайн бариарай. Лонж наашаа гээд ингээд аймар чангалал. Тэгэхгүй бол бас чи хүний аим шүү дээ. Зөвхөн нэг давхараас хөлөөрөө буугаад л үхсэн хүмүүс бас байгаа шүү дээ ер нь. Тийм үстэй. Ер нь манай хөрхөө жүжигчд бол ер нь аливаа киноны жүжигчд бол маш их эрсдлийг бол яалтчгүй үүрдэг л дээ. Өөрсдөө л тэгэнгүүт жишээ нь нийслэл хүүхний 2 дугаар season дээр гардаг манай нөгөө 93 наадмын хэсгийн хурдан морины уралдаан дээр манай нөгөө хүслэн дүү Мөнхөө гэдэг дүр маань яг ингэж түрүүлж өөрөө орол. Тэрэн дээр бас яг бид нар бол тэнд жинхэнэ уралдаан хийсэн юм. Бүр яг 93 наадам хийсэн байхгүй тухайн сумын байлаад за ингээд түрүүлсэнд хүргэгч юу юу ч гэдэг ийм мотоцикл ийм юмнууд өгнөө. Тэгээд жинхнээсээ морьд уралдсан байхгүй. Тэгээд жинхэнэ морьдод уралдуулж эхнийхээ зургийг авчаад а дараа нь яг нэгдүгээр байранд орсон орж ирсэн мориндоо нөө жүжигчнээ ягаа дахиж уралдуулж байгаа байхгүй. Тэгэхэд бол яг л нөгөө морьчин эрчэндээ тавьж байгаа манай тэр дүү чинь тэгэл яг л хурдан морь унаач хөгчгөл хөөрхөн явж байгаа юм чи. Тэр мэрийг харах бол үнэхээр бас л аймар хэцүү үйлдлүүд бол хийж байгаа. Тэгэхээр тэр үеүүдэд тэгэл эргээд харахад жүжигчдийнхаа бас ажил мэргэжлээр үнэхээр бахархдаг л да. Өрөвдөлтөй. Тэгээ шөнө мөн зураг явж байхад чинь бид нар бол дулаан хувцастай байгаа шүү дээ. Тийм үү. Камерын жүжигчд бол ёстой одоо нимгэн гаргах хэвээр ингэлээ гэл айгүй их тийм эрсдэлтэй тэгээ аймар хатуучлалтай байдаг шүү дээ жүжигчд бол. Хүмүүс нөгөө 100 гэ зуны орой хэрэг дулаахан юм шиг санагдсан юм шиг байгаа тий. Одоо нөгөө яг адилхан зовлонгийн үзчихээр Яг одоо хүмүүс ингээ харуул ингээд тийм камерын ард бол ингээ ерөөсөө л дандаа өвлийн куртиктэй, дээлтэй дандаа л тийм хүмүүс ингээл байдаг. Тэгэхээр жүжигчд бол ингээ наа наа одоо хамгийн түрүүний хэлдэг шиг л хамгийн нингэнээрээ л ингээл байж шийдэг. Одоо жишээлбэл бороотой сцен ингээл тэгж байгаа. Тэр чинь нэг гал командын машинаар бор оруулж байгаа шүү дээ. Аймар мангар хүйтэн болсон шүү дээ. Тэнгүүд яг монитор одоо зурагтын цаад талд бол яг л нэг зуны бороо шиг л байгаа шүү дээ. Хүн ингээд лифт ороод ингэж ингээд биш чинь дээш хараа бас тэрэнд бас тоглолт моголт нэгээд идэв шүү дээ. Зарим хүмүүс чинь. Тэнгүүд нөөж биш нэг юм ингээ дээш харж мараа тий. Бороо орж байгаа тий. Тэр тэр чинь нөгөө нэг гүний уснаа бүр тэр одоо хасах хэдтэй гараж тоос тэрүүс нэг цогцолж байгаа. Тэгсээр тоглолт хийгээд байгаа шүү дээ. Аймар хэцүү шүү дээ хөөрхий. Би тэгээд зарим ингээ кино нанаа үзэж байхад энэ гүний удгийн ус айсгүй усаа жоохон бүлээх юм болсон. Бас жоохон санаа зовсон шүү дээ. Санаа зовсон шүү дээ. Гал командын эхний ус нь айгүй гоё дулаахан. Бүлээх. Хоёр дахь нь бол аймар. Дуусчаад нөгөө буцаад худаг руу аваад тэр нь л. Тэгээд тэр чинь 4 тонн 8 тонн чинь дорхон дууссан шүү дээ. Тий. Тэгээ хоёр дахь ус мус тэр чинь нэг палаа авахгүй. Нэг палаа авахад л нэг тонн чинь бараг гусчихж байгаа байхгүй юм зэм. А танай кинон дээр тоглосон одоо гавьяат жүжигчид байна. Тэ тэр олон одоо мундаг уран бүтээлчдийг нэг дор цуглуулсан төсөл бол танайх бол нэлээн онцлог бас ингээ бахархахаар төсөл байгаа даа. Тэгээ тэр хүмүүстэй ингээ бөөндөө ажиллах бол их л гоё ах та. Үзэж байгаа хүмүүсийн хувьд бол их л гоё. Лавга ах ер нь их тийм хувь хүн талаас их юм цэгцтэй. Айгүй тийм үлгэр дуурайл. Ер нь нэг тийм Лавга ахын хажууд сууч юм Лавга ахтай одоо сценд орох үедээ ч юм уу нэг тийм яг цаанаасаа л нэг тийм цэгцтэй ч юм шиг одоо үг мүгээ аятайхан явчихгүй бол бас нэг тийм эвгүй юм шиг бие бариалттай нэг санагдаад идэв ч надад лав. Манай гавьяатууд ч яалтчгүй тэгэл нь үнэхээр бас Монгол улсын гавьяат жүжигчид бол гавьяат л байдаг. Тэгээ үнэхээр нөгөө нэг залуу жүжигчидтэй болон тухайн ажиллаж байгаа арын багийн дүү нар ч юм үнэхээр яг л үлгэр дуурайллыг бол цэвэр үзүүлж байсан. Бүгд манай одоо эгч нар аяа эгч манай Лавга ахаас ахуулаад нэрээ бүр ингээл бүгд яг юм үнэхээр үлгэр дуурайлтай. Тэгээ дээрэс нь эдрий чинь хамгийн чухал юм тэр дүрдээ ингээд өглөө эртэлж босоод яг өөр өөрсдийнхээ дүрийг бүр ингээд аймар бэлддэг. Тэр чинь нөгөө залуу жүжигч чинь ах нар нь эгч нар нь ингэж бэлдээд байгаа тий. Өөрөө ирэхгүй очиж асуухгүй байхын аргагүй. Баатархүү ах Лавга ах бид гурван сцены чи би бүр текст нь ингээм хоёрхон мөр байгаа юм чинь. За энийг ер нь очиж асуусан дээр байхаа гэдэг. Зорж очиж асууж шээ ахаа юм гурван ингэж хийсэн байгаа маань энэ дээр яах вэ гэв. Тэгээ бид гурав чи ажиллаад тэрэн дээр ажиллаа ингээд хийгээ гэв. Одоо ингээд 7 цаг 6:30 болцсон. Нэг өглөө үүрээр 6:30 болоод 7-оос явна гэлөө 8 8-аас явна гэж хэлсэн. Тэгээд 6:30 болцсон. Тэгээд би нэг бицх гай хальт босохгүй. Босон Лавга ах гадаа шүдээ хувааж байна. Тэгээ би бицэл буцаад нэг орлого ороод жоохон 30 минут унтчих гэсэн. Юм яриад би бандаж тасах. Энэ сцен дээр Баатар тэр нэг ингэсэн энийг яах вэ? Яах вэ? Харин энийг одоо бид тэр шөнө ярилцсан юм аа гэд. Тэр шөнө ярилцж хонсон байгаа. Угаасаа ингээ нөгөө байшин байшиндаа хамт амьдарч байгаа шүү дээ. Маргааш одоо өнөөдрийн авах зургийг урд шөнө тэр хоёр чинь ингээ ярилцаад аягүй гоё хөгжүүлсэн. Наад хэсэг чинь бол ёстой гоё юм аа. Наадахаараа босчихаа. Тэ ийм юм нэмлээ, тэрийг нэмлээ мэмлээ гэж тэгдэг байхгүй. Тэгэл тэг бандажтайгаа ярьцгаа за одоо зурагтай. Уг нь бол нэг 20 минут 30 минут унтчих гээд байдаг. Тэр чинь аягүй сайн тийм гоё ажилладаг байхгүй. Үнэхээр Одоо тэгээд яг үнэхээр өөрсдөө бас нөгөө юу нөгөө комеди өгөгдөлтэй улсууд байхгүй. Ингээд улам юм нөгөө импровизац аягүй сайн. Ургуулan бодолт нь бас аягүй сайн. Тэгээд л энэ дээр нэг иймэрхүү юм хийх. Тэгээд ингээд байж байгаа. За энэ юмор энэ байна уу? Наа чи юморгүй юм байна гэнгүүт. Тийм энд авахгүй гэж авахгүй хүн авахгүй зэрэг л авахгүй. Бас заримдаа бас нэг юм жоохон буруу юмрууд оруулна манай хэд чаас. А тэгтээ бас дийлэнх нь онсон. Тий. Бас их туршлага гэж бас байгаа шүү дээ. Одоо тэр чинь 20 30 жилийн тэр нэг одоо үзэгчтэй комедийн одоо юу чинь бас аюултай сайн байгаа. Тэгээ бас нэг одоо яг энэ завшааныг ашиглаад гэдэг. Энэ төслийн бас нэг аймар түрүүн яг хэлсэн жүжигчдийн баг бүрэлдэхүүн үндсэн тэр зохиолын Монгол ахуйтай гэл олон амжилтуудын бас шалтгаанууд бол байгаа. Сайн зохиол те сайн зохиолыг бичсэн манай зохиол сайн жүжигчдийн бүрэлдэхүүн гэл а үүн дээр бас нэг хүн маань яалчгүй манай найруулагч байсан л да. Тэгээд Жаргалсайхан найруулагч бол хувийн яг нэг юм өөрийгөө амбициас их багатай хүн байхаа. Гэхдээ энэ хүн чинь яг өнөөдөр Монголын хамгийн инээдмийн бүхэл инээдмийн одоо үзэгчдийн хүртээл болсон кинонуудыг яг найруулдаг. Тэгээд мөн хамгийн сүүл яг нийслэл түүхний өмнөх манайтай хамтарч ажилласан төсөл нь нэмэх 17 гэд одоо жижигээ цогтой хоёр гэх тий жижигээ цогтой хоёрыг яг л анх үүсгэн бий болгосон. Тэгээд тэрний дараа яг ингээд найруулагч дээрээ за одоо энэ киног хэн найруулах вэ гэл за энэ Жаргалсайхан найруулагч л найруулах юм байна гэд. А өмнө нь бол бид манай үзэгчид бол Содура киногаар нь бол хамгийн сайн мэдэх байх тий. Тэгээд найруулагчтай хамтарч ажилласан маань бүр улам бас энэ төслийг айгуу гоё яг нөгөө инээдтэй болгох тал дээр нь бол үнэхээр бас би ажиллаж чадсан байх гэж хардаг. Баярлалаа. Баярлалаа. Газ тогтоох. А тэнгүүт нөгөө түрүү ингээд маш олон туршлагатай тэгээд өөрөө өөрийн гэсэн одоо ингээд үзэгчтэй зэрэгтэлтэй болцсон одоо энэ гавьяатууд ингээд жүжигчд ингээд тэр хүмүүс чинь тэр кинон дотор хэдийгээр одоо гол дүр биш гэж өөрсдийгөө бодоод те ингээд бүгд гол дүр шүү гэчихээр чинь яаж хийж байгаа ялгармаар байгаа штэ тэр яг нэг өөрийнхөө дүрээр те тэр өрсөлдөөнүүд ер нь найруулагч дээр хэр мэдрэгдэж бас нөгөө найруулагч яг тэрийг яаж баланслж исэн бэ? А нэг нэгээр уулзсан штэ. Ер нь бас гайхамшигтай штэ. Тэ. Тэнд л болно нэг нь дуудна, тэнд ч нэг нь дуудна. Тэгээд өөд аягүй гоё штэ. Тэгээд тэд нар аягүй зөв байхгүй. Ер нь л тэр аягүй зөв тий. А тэгэнгүүт яг ингээд энэ дээр нэг ийм юм оруулчвал яах вэ мах уу гэл тэгдэг байхгүй аягүй хөөрхөн өөрсдөө. Ер нь ихэнхдээ манай гавьяатууд л асууна штэ. Ма залуучууд бол ингээд гайхаад хараад бид нар завгүй. Завгүй. Тэгээд нөгөө эдгээр чинь тань мэдэх хүндтэй. Дөнгөж танилцаад явж байгаа. Маяатууд одоо Өлзий эгчтэй, Өлзий эгч байна, Аа эгч байна. Эдгээр чинь бол гайхамшигтай байхгүй бүр ингээд тэг байж байгаад Жаки миний дээр нааш та гээл. Тэгээ хоолон дээр бас дамаа эдгээр чинь манай залуучууд бас хоолоо араас орж ирж идэн штэ эдгээр чинь бас нэг жоохон уд дараалалаар. Үгүй дараа бөөнөр байхгүй. Айгүй нөхдүүд чинь бас жоохон унтна. Өглөө жоохон залуу хүний нойрнууд нэг гайхамшигтай. Бид нар чинь тэр хүмүүсийн хажууд бид нар чинь жинзий байхгүй. Тэгээд тэгэнгүүт тэгээд хоол моол идээ цай май уугаа сууж байхад ингэвэл гоё тэгвэл гоё гоё гэл. Тэгэл хоорондоо яриад инээлдэл аа ингээ тэгвэл Лхагва бид нар одоо ингээ Лхагва ер нь хоёулаа ингээ Лхагва ах аяагч хоёр чинь нэг ангийнх байхгүй. Яг нэг ангийн хоёр байхгүй. Тэгээ байж тэр хоёр чи их гоё түүх ярьсан. Гэхдээ одоо л яриад хэрэггүй тэрийг. Тэнгүүт хоёулаа одоо эхнэр нөхөр бол тоглож байгаа. Нэг ангийнх хэзээ ч тэг тоглож үзээгүй гэж байгаа. Анхны анхных нь байхгүй. Аа зөв зөв. Тэгээ байж хоёулаа ингээл та Лхагва төхөө гэсэн үгүй би ингэмээр байна гэж Лхагва ах чинь тэнгүүт паа гэж таа. Тэнгүүт яа юм бэ чи наад чинь гоё штэ гэж. Тэгэл нөгөө хоолон дээр хэдүүлээ бүх юмнууд ингээл аягүй гоё ярьчихна өглөөний зан дээр. Тэгэл ингээл зурандаа гарангуут яг тэрүүгээр ингээл явангуут зарим нь бас жоохон эвгүй санагдах үе байна. Зарим нь болохоор аягүй гоё хөөрхөн тохирчдөг. Тэгэхээр яг балансыг л тааруулна гэсэн үг. Тэгэхээр найруулагчаас бол тэр чинь аягүй их нэг мэдрэмж шаардаад байгаа байхгүй тий. Тэгээд нөгөө зарим хүмүүс болохоор инээдмийн киног одоо зарим нь маш хэцүү кино одоо хэцүү төрөл гэж ярьдаг. Хүнийг инээлгэнэ гэдэг бол. Одоо хамгийн хэцүү. Уйлуулах нь сэтгэл хөдлөл, уйлуулах гэдэг бол түүнээс арай хялбар байж магадгүй. Гэхдээ энийг амархан гээгүй. Тэгэхээр энэ жанрт ингээд ажиллаад байх нь одоо яг таны хувийн зан характер, хувийн одоо өөртөө чинь их холбоотой юу? Тэгээ үгүй, анх нөгөө нэг UBS байхад Өвлийн инээмсэглэл X түзтэй X түз production-тай хамт ингэж ажиллаж эхэлсэн байхгүй. Өвлийн инээмсэглэл чи одоо бас X түзтэйгээ айгүй удаан хийсэн шүү дээ. Одногчтой хамтарч. Тэгэл эгчтэй суугаал эгч чинь бол одоо бүр бас л одоо Монголын кино урлаг тайз дэлгэцэн бас л хатан гэж яригдсан шүү дээ. Ер нь бол би бол хаан ч хэлнэ дээ. Инээдмийн жанртай эгч бол мундаг. Тэгээд драмын талдаа бас мундаг. Тэнгүүд эдгээр хүнээс чинь бас хажууд нь ингээд анх чинь бас л таны мэдэхгүй л байгаа шүү дээ одоо. Тэгэл байж байгаа эгчтэй юм яриа сууж байхад яг ингээд мэдрэгдээд байгаа юм чинь. Тэгэнгүүт л би өөрөө ч бас нэг жоохон хүн амьтны дунд бас нэг жоохон хөөрхөн бас нэг мааз талтай шүү дээ би чинь. Жоохон гэж юу вэ? Тэгээд яг комеди жанрт илүү бас дуртай байхгүй. Аа хэцүү гээд бол хэцүү. Хүн инээлгэнэ гэдэг бол ёстой бүр шоолвол яана гэж анханасаа тэгж заадаг байсан байхгүй. Хүн шоолж инээвэл яах вэ? А хүн бүр ингээ үнэхээр илгээ хүчтэл инээвэл ингээ шоолж инээх, илгээ хүчтэл инээх гэдэг чинь хоёулаа ондоо шүү дээ тий. А уйлах гэдэг бол зүгээр шоолж уйлна гэж бол байхгүй тий. Тэр чинь дандаа одоо драмын тий одоо хүнд кинонд бол хүн чинь бүр бас л одоо үзэгч маань ингээд үнэхээр бүр зүрхэнд нь зүрхэнд нь хүрсэн учраас уйлж байгаа хэвээр тий. А тэгэхэд зүрхэнд нь хүргэж инээд инээлгэнэ гэдэг бол бас энэ хорвоо ертөнцийн айгүй хэцүү зүйл юм байл. Тийм учраас одоо манай энэ комеди жүжигчид бол үнэхээр бест байхгүй. Бид нар чинь бас драмдаа тоглохдоо сайн тоглоно. Айгүй мундаг тоглоно. А мэдрэмж нь арай жоохон илүү байд юм шиг санагдсан шүү дээ одоо. А одоо бидний ярилцлагын дараагаас хүмүүс үзэгчид маань болохоор Балсар киног үзнэ. Нийслэл хүүхэн Балсар гэх киног. Тэгэхээр үзээгүй хүмүүс байх юм бол яагаад энэ киног үзээрэй гэх шалтгааныг тус бүртээ хэлээч ээ. За, найруулагчаас эхлэх үү. Наа би бол одоо <coughs> энэ кино маш гэгээлэг кино. Тэг ямар ч хэр буртаг тэг янз бүрийн байхгүй. Маш гэгээлэг кино. Бүх насныхан тохирно тэ. Аа тэгээд тэгж л хэлнэ дээ. Тийм. А миний хувьд бол яа энэ кино маань өмнө нь NTV телевизээр ганцхан удаа гарсан. Ер нь огт телевизээр гарч байгаагүй. Тэгээд энэ та бүхнийг Монгол фильм консулын та бүхний урилгаар TVS телевизтэй хамтарсан нэвтрүүлгийн хүрээнд л бас гарч байгаа. Тэгэхээр бол өмнө нь бол үзээгүй үзэгчид маш их байгаа. Тийм болохоор та бүхэн энэ завшааныг ашиглаад үзээрэй. Аа за яг өмнөх season ыг маань үзээгүй байх юм бол бас энэ нэг ангит нь магадгүй жоохон ойлгомжгүй ч юм уу санагдаж болно. Аа тэгэхээр хэрвээ та бүхэн нэг ангитаа үзээд таалагдах юм бол бас өмнөх season үүдийг Univision, Look TV, DDH видео Монгол киноны тий багцаас хүлээж авах бүрэн боломжтой. За. Энэ хоёр бараг хэлчихлээ тий гэж. Жака бараг хэлчихлээ. Ер нь бол би хэнтэй билээ, Тагтаатай билүү юутай билээ. Ямар ч байсан киногоо ярьж исэн маа. Аа кино ер нь нэг ингээл бодоод байхад ер нь нэг муу юм байхгүй юм байна шүү дээ. Тэгээд яг тэг ярьж исэн. Тэгээ ер нь бол нэг тийм өөлөх ч юм уу, муу мухайг сурталчилсан ч юм уу, те бага насны хүүхэд ч юм уу тийм дээрэлхэж барьсан нэг тийм ямар ч тийм байхгүй, зүгээр л эв энгийн гоё Монгол ахуйтай кино. Тийм учраас та бүхэн бас тухлан сууж үзээрэй гэж хэлье. Тэгээ амралтын өдрийн орой үзэхэд бол бүр хамгийн тохиромжтой кино. Тэгээ гэр бүлээрээ ялангуяа бүр юм нөгөө нэг бүр бага насны хүүхдүүд маш их дуртай байдаг ер нь тий ингээд бүр жоохнууд тэгээ тэр яагаад энэ жоохнууд ч бүр ойлгохгүй шүү дээ текст мекст тэгээд яагаад энэ жоохнууд ийм дуртай ингээд нөгөө кино маань илүү өнгөлөг өнгө нь илүү тийм өнгөлөг кинонд тэгэнгүүт өнгө будаг нь хүүхдүүдэд аягүй их сонирхлыг татдаг санагдсан. За өнөөдөр урилгыг маань хүлээн авч хүрэлцэн ирсэн уран бүтээлчдэд маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн одоо Монгол кино урлагийн зөвлөл TV-тэй хамтраад Монгол киног сурталчлах уран бүтээлчтэйгээ илүү их үзэгчтэйгээ ойрхон болгох энэ нэвтрүүлгийг маань бас Денг Фармагийн хамт олон маань дэмжин ажиллаж байгаамаа. Тэгээд Денг Фармагийнхан болохоор энэ удаад нэг бүтээгдэхүүнийг илүү их онцлон манай нэвтрүүлэгтэй хамтарч байгаа. Тэгээ би анх танилцуулгыг сонсчоод нээрээ яг бид нарт одоо яг кино уран бүтээлчдэд бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн байна гэж бодсон юм. За тэр нь болохоор энэ байгаа юм. Юу авах вэ жишээ? Тухлаа танилцуулна гэж байгаа юм. За, энэ болохоор Денк фармагаас Монголд одоо оруулж ирээд удаагүй байгаа цоо шинэ бүтээгдэхүүн. Тэгээд энэ бүтээгдэхүүн болохоор Кера Магнез гэдэг нэртэй. За, энэ кератин болон магнийг дотор нь хамтдаа агуулчихсан бүтээгдэхүүн байгаа. Бид нар бол нөгөө Денк фармагийн магнийг бол ингээд байнга хэрэглэдэг шүү дээ. Ер нь бол тий. Тэгэнгүүт энэ бүтээгдэхүүн юугаараа онцлог вэ гэхээр бид нар чинь нөгөө ингээд шөнө орой их ажилланаа, их ядарнаа. За, тэгээд нөгөө ялангуяа найруулагч, зохиолч гэх уран бүтээлчдийн хувьд болохоор оюуны маш өндөр ачаалалтай ажлыг ингээ хийдэг хүмүүс байгаа. Тэгээд оюуны өндөр ачаалалтай болон одоо биеийн тамираар хичээллэдэг хүмүүст бол энэ кера магнезим бол магнез нь маш чухал үүрэгтэй гэж үзэж байгаа. Зүрхний үйл ажиллагааг сайжруулна. За, тархины үйл ажиллагааг дэмжинэ. Хамгийн гол юм нь ядрахгүй, дээрэс нь эрч хүчийг илүү их нөхөж өгөх зорилготой бүтээгдэхүүн юм билээ. Тэгээд ямар ч одоо кофе ч вэ, цай ч вэ, усанд ч хамаагүй найруулад байдаг ийм бүтээгдэхүүн байлээ. Тийм байхгүй шүү дээ. Тийм, эндээ бол тийм байхгүй. За, тэгтээ өөрт чинь энд өгөх гэж байгаа дотор л байгаа. Тэгээд нөгөө оролцож байгаа уран бүтээлчтэй болоод Денк фармагийнхаа өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг дийж өгсөн. Тэгээ энэ дотор болохоор одоо энэ дээтэй дархлаа дэмжих ингээ бүтээгдэхүүн байна. За, энэ бол нөгөө шууд задлаад уучихдаг. За, энэ болохоор нөгөө илүү хүний үе мөчийг илүү их дэмжих зорилготой. Тэгээ бид нар болохоор үе мөчнийх гэхээр илүү одоо настай болсон ч юм уу хүмүүс ууж хэрэглэх ёстой гэж бодож болохгүй юм билээ. Энэ болохоор одооноос бид нар өөрсдийнхөө хөдөлгөөнийхөө эрүүл мэндийг хамгаалах зорилгоор хэрэглэж явах ёстой юм билээ. 30 гарахаар л мэддэг юм билээ. <laughs> За, энэ болохоор бүр бас хүмүүс бас байнга хэрэглэдэг. Энэ бол нөгөө төмрийн бэлтгэл болон фолийн хүчлэлийг хамтан агуулсан желийн хэлбэртээ шууд зажлаад хэрэглэх боломжтой. За, ингээд бас нөгөө саяны одоо танилцуулсан керамагнезийн одоо бүтээгдэхүүний одоо тест бүтээгдэхүүнийг та бүхэнд бас ингээ хийчихсэн байгаа шүү. За, ингээд манай нэвтрүүлгийг бас дэмжин ажиллаж байгаа Денк фармагийнхандаа керамагнезиндаа маш их баярлалаа. За, ингээд. Оо за. Эрч хүчтэй ажиллаарэ. Оо за, яах нь вэ баярлалаа. За. За, миний энэ өгч байгаа гарахгүй илгүү дээ. Босоод өгчье. Нэвтрүүлгийн туршид хамтдаа байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Монгол киног дэмжин ажиллаж байгаа Денк Фарма, Кера Магнезда маш их баярлалаа. Монголын кино урлагийн зөвлөл TVS телевиз хамтран 2020 оноос хойш үзэгчдэд хүртээл болсон кинонуудаас онцлон та бүхэндээ 10 киног цувралаар танилцуулан тэдгээр 10 киног бас та бүхэндээ TVS телевизээр орон даяар үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. Өнөөдрийн дугаарт нийслэл хүүхэн Балсар киноны уран бүтээлчдийн төлөөлөл оролцлоо. Та бүхэн энэ нэвтрүүлгийн дараагаар нийслэл хүүхэн Балсар киногоо хүлээн авч үзээрэй. Дараагийн ням гарагт эргэн уулзъя. Түр баяртай.